хүнд явж байгаа биз? Мэдхгүйтэй. Яа, на мэдхгүйтэй. Аа, pretty people just like la la la. Би ч бас энэ юм гой царайлаг дуртай. Царайлаг хүмүүс дуртай юм уу? Юм уу? Цааны таадан. Цааны хүмүүс гэдэг нь мэдхгүй л явцсан биш. Надад сонсохгүй. Тийм ч юм уу сонсохгүй юм хайгаал болохгүй. Зав байхгүй шүү дээ. Коронавирус ч ажил хэрэгтэй л. Уулцаг уудсан байна. Уулцаг 3 гаруй сар болсон байна. Юу айцгаа. Эй ёо Mongolian YouTube channel-ыг үзэж байгаа бол доошоороо subscribe. За хонхон дээр ингээд дарчаарай. Тэгвэл бит хоёрын хийсэн ямар ч шинэ бичлэгийг та бүхэн хамгийн түрүүнд үзэн гэсэн үг. Алахгүй гэр үзэх болоо. Тэг ингээд хамтдаа дараагийн нэгэн дууг сонсъё. Энэ бол Хөнгөн шингэн гэдэг нэртэй дуугаа. За шингэн байхгүй шүү. За хөнгөн гэдэг дуу байна. Тэгээд ямархоо филинг авах нь уу? Тэгээд сонсоод ямархоо санагдах нь уу? Тэ сэтгэлээ хаалцъя. Нэрэл энэ дон хайтай зөвсөж байна үү? Дон аа? Дон хайтай одоо энэ чинь. Work and in dawn. Fishing in. Я хараадсэн чинь 168 нөгөө муулгаан эд дугаараа жоохон ингээд юу болсон шүү дээ. Тэгээд хараадсэн чи өөр жоохон нэг тийм эргэтэй муужаа шүү дээ. Юу хөдөлж байгаа нь бүр нэг тийм уян болох юм. Эргэтэй муур шиг аа. Тийм үлээ. Тэгээ юу юм биш үү? Энэ ирс чаас адлах хөөхтөд бий. Энэ жоохон ир үсгний асуудалтай юм биш үү? Их адлах нь л харагдаад байгаа юм. Тэгээд юу юм биш үү? Ахтаа нэр юм болоо. Ага. За сайн мэдхгүй байна ямар ч гэсэн тэгээд. Ирэн дээр нь жоохон ингэж бодлогоод хэвээр тоолоо. Тэ 168 2 ир гэдэг хоёлаа тоо өгсөн тэ. Тэгээд butterfly гэдэг нь бас энэ дон. Гоё тэ. Тийм butterfly гэдэг гоё тийм stage name байна. Баатарлаг ирвэх ээ. Баатарлаг ирвэх ээ гэсэн мэт тийм ээ. За ямар ч гэсэн нэг одоовар клип үзлээ дууг нь үзээд бит хоёрт нэг иймэрхүү сэтгэлдээ төрчихээн тэгээд цаашлаад та хөнгөн гэсэн дууг хэр хүндрэх юм те хүндрэх юм уу хөнгөрөх юм уу тэгээд нисэх юм уу яах вэ тийм үзье. За нисэж шээ. Энэ хэсэг нь гоё юм аа. Тэм амбиент. Яг энэ ингээл цогн өдрөх юм. Yes, it's quite good.
За энэ тийм хөнгөн байлаа. Тэгээд за түрүүн бит хоёр төрсэн сэтгэлдлүүдээ ярьсан. Тэгээд нэмж хэлэх юм бол яг нэг тийм амбиент өгч мэй одоо DJ байдаг. Артист гэн байдаг. Тэр үний одоо бас зарим нэг дуутыг тийм ойрлцоо над зүгээр сонсгдлоо. Мэдээж одоо нэг давтагдах юм гэж байх юм. Бүхэн болгол тал талд нэг ядлан сэтгэл төгөлцөн байгаа. Тэгээд сүүлүүдэл хурд гэт бас яригдаад байгаа юм билээ. Тэгэхээр энэ тийм нэг хүмүүс ажилхан сэтгэд байдаг. Тэгээ илүү хурдтай хүмүүст нэгэд хүрдэг. Эндэн төгчм. За тэгээ яг ажилхан орсон шүү дээ. Тэгээ бас яг энэ чиглэлээр сонирхоод гой сонсомоор байл бас энэ юм хэлсэн тэр энэ бас ороод үзээ сонирхоо. Тий, ороод үзээрээ тэгээ би ямарчсан доор ингээд нэр ус ингээд гарах чинь энэ доор. Тэгээд юу? За энэ үрээ тэгээд юу хийв? Нэрээ манай хүн үсгийг харсан уу? Үсөө ус цун цаг болсон. Болсон шүү дээ. Яг оргуулж байгаа юм байна. Нэг 2 жилийн дараа бас сүлжчих юм тий. Бодож байгаа болоо тий. За тэр яг хоо тэгээ манай Ayo Mongolians YouTube channel дээр хамтгаараа тэгээ мөн манай нэр манай update гэсэн podcast дээр бас хамт иж болно шүү. Share and subscribe хийгээрээ. Тэгээ одоогор 5 цач орцсон байгаа. Тэгээ Mrs. M Quiza за rapper Түлгөн за тука тий тукаг таа бүхэн мэднэ. За хамгийн сүүлд мэх захгүй гэт ийм уран бүтээлч нар орсон. Тэгээд апдейт подкасттай Ayo Mongolians YouTube channelтай хамтгаараа тэгээд мөн би SoundCloud дээр бас удахгүй бичлэгнүүдээ ингээд тавиад байршуулад явна. За ямар ч юм ингээд доор ингээд гарах чи SoundCloud дээр бас би channel нээсэн байгаа шүү. Та бүхэн бичлэг үзэж чадахгүй бол ингээд сонсоод явж болно. Удахгүй би подкастуудаа ингээд сайхан шихаа бүгдээр ингээд SoundCloud дээр байршуулнаа. Манай YouTube channel, манай SoundCloud бүгдээр ингээд дагаараа follow хийгээрэй. Тэгээд Instagram information-ийн доор бит хоёр оруулчихъя. Тэгээд Instagram-аар хэрэг бас тэ шинэ юм оролдож үзэж байгаа хүүхдүүд байх юм бол шинэ артистууд байх юм бол одоо ингээд мессежэр гоё дуунуудаа үзүүлээрэй. Тэгээд бит хоёрын сонирхлыг цэцэх юм бол бас reaction хийгээд ингээд хамтдаа төрсэн сэтгэлээ ингээд та бүхэнд бас үзүүлж болно. Тэгээд бүгдээрээ нь амжилт хүсье. Та нар шүү. Roll up in the club and shit. All eyes on me. All eyes on me. You know what? I bet you got it twisted, you don't know who to trust. So many player-hating niggas trying to sound like us. Say they ready for the funk, but I don't think they know it. Straight to the depths of hell is where them cowards going. Well, all you say, damn nigga, holler when you see me. And let these devils